За одоо шинэ файлаа нээсэн байгаа. За шинэ файлаа нээчихэнгүүтээ хоёр утас гэж гаргаж ирсэн байсан шүү дээ өнөртөө. Тэгээд дээр маань ингээд хоёр утасаар гарч ирсэн байна. Скролл хийх юм бол зя. За тэнгууд одоо энийг ингээд хоёр багна гэж сонгоцсон. Энийгээ дахиад өөрчилж болно аа буцаагаад тий. За тэр нь болохоор margins нь болохоор энэ хин одоо юу хин дээд доод баруун зүг хэмжээ хэлж байгаа. Одоо нөгөө нэг цаасны хамгийн захын цахаас одоо цаасны голын тэр өөрсдийнхөө одоо файлаа тавих хэсгийг хүртэлх зэрэг margin гэдэг. За тэгээд column нь болохоор би анх нэгтэй 2 гэж нээсэн байгаа шүү дээ. Баг нэг. Тэгээд баг нь болохоор 1 болгож бол нэг гэд. А тэнгууд шууд preview байдлаа шууд харагдаж байна тийм өөрчлөлт. За 3 хэлээ. 6 баг нь хэлээ. Ингээ нэмэж болох нэ. За 1 болгох чи төртэй. За одоо ингээд жинхэнэ ажил орчин гарч ирлээ дээ. За. За дээд хэсэгт нь болохоор CSS. За зүүн хэсэгт нь болохоор дэвхэн маш түргэн хэрэгжилж болох байнга хэрэглэгддэг төлөвлөд. А баруун талд болохоор ерөнхийдөө нэлийн юухийн тухайн энэ төлөвлөдийн нарийн одоо тохиргоонууд нь энд сонголтууд гарч ирж болж байна. А жишээ нь өнгө сонголоо гэхэд өнгийг хэдний зар сонгож болох ч юм те. За хамгийн энэ дизайны давуу одоо нэг гол өөр одоо юухийн Illustrator Photoshop интерфейс өөр тал нь болохоор хуудастай. Одоо ном хийхэд зориулсан байгаа шүү дээ. А тэмгүүд pages гэсэн нэг тийм хуудасаага. Тэр нь болохоор ерөөхдөө хуудсуудыг харуулсан. Тэгээ хуудсуудтайгаа ажиллахад хэвтэйхэн болгож өгсөн юм нэг тийм. Бас жижиг гэн цонх гэх юм уу та. За. За одоо би энэ дээр болохоор яах вэ гэхээр одоо нэг title одоо гарчигтай нэг текст оруулж үзье. За ерөнхийдөө бол эндээс бол текст оруулла гэхэд Photoshop Illustrator-тэй адилхан T гэсэн төл байна болохоор текст оруулдаг төл аа. За төлөө сонглоо. За гарчиг гэж чичтэй. Гарчиг. За тэнгууд одоо тухайн одоо миний гарчиг бол мэдээж том бодод гарчиг шиг бах хэрэгтэй шүү дээ тий. Тэнгууд тухайн тохиргоонууд нь болохоор дээд хэсэгт нь гарч ирж байгаа. Одоо юу хэ? Одоо хэрэв анзаарвал энэ дээд хэсгийн одоо нэмэлт менюнууд болохоор юу хэ? Одоо тухайн төлөвүүдийг сонгох болгонд өөрчлөгдөж байгааг анзаарч байгаа бах. А тэнгууд энэ дээд хэсэгт болохоор тухайн төлөвтэй холбоотой одоо нэмэлт одоо юу хэ? Хурдан хэрглэж болох үү гэх юм уу та? Тийм цанхнууд. Энийн наривчилсан илүү нарийн тохиргоонууд нь болохоор энэ баруун хэсгийн цанхан дээр Windows гэсэн цанхнаас ингээд сонгосноор гарч ирэх боломжтой болох юм. За гарчгаа сонгоё. За гарчгаа би аваачаад идэвхжүүллээ. За идэвхжүүлэнгүүтээ одоо юу гэх юм миний гарчгатай холбоотой бүхэл зүйлүүд нь гарч ирж байна тийм ээ. За тэнгууд би эндээсээ одоо юу гэх юм миний font байна, font-ны хэмжээ маань. За эндээсээ ингээд өөрчлөлт янзлаа явуучихыг. За. За, надаа одоо байгаа нь болохоор Arial болгох хаа. За, Arial болгох чи та. За, тэгээд Arial болгоод за, ингээд size 25 26 гэж нэмж болж байна. Эсвэл за 24. За. За 24 байж болох. За, тэнгуүдээ энийг гоё юу хэ? Дагуур зураас болох уу эсвэл нөгөө нэг супер скрипт буюу нөгөө нэг зэрэг шиг болох уу эсвэл дот хэсэгт нь гарах уу одоо бүгдийн жижиг хэсгээр өчөх үү бүгдийн том хэсгээр өчөх үү гэдэг сонголтууд байна нэ. За энэ дээр болохоор би жоохон bold italic-ийг сонгочихъя. За за тэнгууд одоо энэ дээр болохоор одоо нөгөө нэг text тэгт олон текстэд бичгээр бас нарийн нарийн хэмжилтүүд гарч ирдэг тэрний тодорхой жишээ нь байна. За одоо энд болохоор нэг л үг байгаа болохоор энэ үгэн дээр тохиромжтой сонголт нь болох энэ юм уу та. Одоо текст хоорондын зай ямар харагдах вэ? Текстийг хэр сонгох уу гэх юм тэ. Бас
илүү өргөн одоо ямар нэгэн хэмжээнд тохируулах үү гэсэн юм болох нь шүү дээ. За тэгээд эндээс болохоор өнгөө сонгож болж байна. За өнгө нь болохоор яг одоо ингээд за ягаан өнгө сонглоо гэхэд бас зүүн түүлний хэсэгт бас ингэж гарч ирж байгаа. Зүүн түүлэн дээр ч гэсэн яг Photoshop, Illustrator энэ төр гардаг шиг тийм адилхан сонголт гарч ирж байна. За тэгээд би энэ дээрээ болохоор ингээд хоёр хурдан дарах юм бол нэг өнгөн сонголтууд гарч ирнэ. Одоо илүү өөрийнхөө дуртай өнгийг сонгож болох юм шүү дээ. А эсвэл энд бас кодоор нүүр оруулж болно. Хэрэв кодыг мэдчихэж байгаа бол. За окей. За тэний арай бараа юм. Биш ээ. Цайвар юм. За тэнгүү жоохон ингээд. Окей. За. За нэг юм чигнэлийн яган дуу цайвар дөнгөтэй болчихлоо. За. За тэгэнгүүт хамгийн нэг гоё тал нь юу вэ гэхээр одоо энэ өнгө байгаа шүү дээ, тэ. За би энэ өнгөө дахиж ашиглах. За тэрийг дараалуул. За дахиж ашиглах гэх юм бол одоо энэ өнгө маань яг үндэ дефолт өнгөдөд байхгүй байгаа шүү дээ, тэ. Тэгэнгүүт би болохоор одоо new swatch гэ шууд нэмээд авчдаг байгаа. За тэгэнгүүт дараа нь би энэ өнгөө дахиж ашиглах юм бол шууд эндээсээ сонгочих болно гэсэн. За бол ингэж нөгөө нэг RGB одоо энэ space-ийг сонгож нөгөө нэг код модор нь оруулахгүй зөв шууд хадгалаад очиж болно. А эсвэл шууд одоо бас бэлэн swatch-ууд ашиглаж болно. За тэгэнгүүт энэ dot хэсэг нь болохоор хүрээний өнгө байгаа. Тэгээ хүрээн дээр болохоор ямар өнгө сонгох вэ? За тэнгүүд яах вэ? Манай хүсэг маань ингээд ягаан үрэтэй чимнэл ягаан өгдөлчж байгаа. За энэ дээрээ бас нэг swatch гээд. За тэнгүүд миний сүүлийн хоёр сүүлд ашигласан хоёр өнгөд гараад ирж байна. За одоо энийгээ болохоор би ингээд тухайн энэ үүссэн хэсэгтээ ингээд голлуулж болж байгаа тийм. Тиймэрхүү сонголтууд нь болохоор энд ингээд байж болж байна. За энэ чи үлээ. А энэ болохоор бас тустай нөгөө нэг word-ны нөгөө нэг гэдэг тийм стилтэй фонтууд байдаг шүү дээ. Тийм юм бэлдэж болно өөр бас. Одоо жишээ нь ийм хүрээтэй ч юм уу тий. Тухайлбал за нэмэл та тий. За энэ дараа болж байна. Окей. За энийг болохоор дараа нь параграф буюу өгүүлбэрүүд оруулахаар ашиглая. За энийг яах юм гээд. Окей. За тэгээд дахиад текст оруулахаар тэг ингээд зурж болж байна. Одоо энэ хэмжээгээ болохоор select түлхээр сонгож байгаа юм гээд. Яг л зүгээр нэг ингээд Photoshop Illustrator дээр янзлт гişгээл янзлж гэсэн. За одоо энд болохоор би text copy дэж авчирья. Нэг сайтаас л л аваад дарыг. За энд нэг юмнаас копи таваад ирлээ. За миний энэ өсгөнүүд болохоор нөгөө өсгийг таньж идэх гээд болохоор нэг дахиад ариал болгоно. Ариал маань болохоор бүхий фонтыг тань гэж байгаа. За тэгэнгүүт ингээд янзлчлаа. За тэгэнгүүт одоо биндээсээ бас одоо нөгөө нэг юугаа ашиглаж байна. Өнгөө ашиглах юм ингээ ашиглаж болж байгаа юм. За ингэ селектэлсэн үедээ бас шүү сонгож болтгоо. Текстээ өнгөө өөрчлөх юм бол заавал хийчихүүлж аваад сонгож болох нь. За цэнхэр хэрчилээ. За
Одоо тэгэнгүүтээ энэ текстийн маань стайлууд байгаа шүү дээ. Яг word дээр үүдэх шиг. Яаж болно аа? За нэг иймэрхүү байж байгаа юм болоо. За тэгэнгүүт энэ маань болохоор бас яг энэ margin шиг хэмжээ гэх юм да. Тэ? Зүүн талаас хичнээн хэмжээ авах. Одоо тухайн параграф маа тэ. Одоо mouse авчихсан хэсэг дээр үржлэгдэж шүү дээ. Тэгээд за нэг иймэрхүү ч юм тэ. 8 мм 8 мм ч юм тэ. За тэнгууд нөгөөдөх маань болохоор баруун талаас ямар хэмжээтэй авах гэдэг бас тэ. Тогтоож болж байна. А энэ болохоор нөгөө доголь мөр энэ дотлын одоо их хоёр дахь нэг хамгийн их нэг хэмжээ. За доголь мөр ингэж эхлүүлж болж байна. 8 мм юм тэ. За за ерөнхийдөө нэг иймэрхүү дүү байхад болох байха. За энэ болохоор эднээс нь болохоор ерөнхийдөө ингэж юунууд одоо параграф хооронд хэмжээж юм тэ. За энэ болохоор нөгөө текстийн хамгийн ихний нөгөө нэг хэсэгний хэмжээ 2 үсгээр явах уу, 3 үсгээр явах уу, 4 үсгээр явах уу гэдэг. Тим сонголт ахны. За энэ болохоор нөгөө нэг параграфын доод хэмжээ 1 мм ах уу. За энэ нь болохоор бас хідэн үсгийг ингэж томоор бичиж харуулах уу гэдэг сонголт ахны. За. Окей. Тэгээд нэг юм их үү бай та. За, за пэйж 2-оо идэвчлээ тий. Пэйж 2-ийн маань колон нь болохоор одоо баг нь болохоор 2 хэмжээстэй байгаа. За. Окей. За, пэйж 2 дээр болохоор ингээд шууд копи хийчихүүлж байна. За, тэнгүүдээ одоо нэг багандаа зориулаад жижигрүүлчихлээ тий. Тэнгүүд одоо текст маань ингээд гарч ирж байна. За энэ болохоор улаан хэмжээст гарч ирэх юм бол энэ дотор текст нь байна гэж гэдэг байдлаар харагдаж байгаа гэсэн үг л дээ. За тэнгууд улаан дээр дарчингууд одоо энэ маусын дээр чи ингээд тухайн текст нь хэмжээ гарч ирж байгаа. Энэ болохоор үргэлжлэлийн ингээд копидэж одоо үргэлжлэлийн нэг газар авчих хэрэгтэй болж байна. Тэнгууд стил энэ улаантайгаа байсаар л энэ тий. Аа окей. Түрүүн би нөгөө дахиж копидэж оруулж ирсэн чинь за дахиад явууллаа. Тэнгийн бол одоо ихе үргэлжлүүлээд ингээ копи дэгдээ авчиж байгаа юм уу та. За тэнгууд одоо ихе энэ хоёр маань ингээ линкэд болсон. Одоо холбоотой болсон гэсэн. За тухайлбал би одоо энийг устгачихъя те. Тэгэх юм бол энд дахиад нөгөө алдаа засаарлаа байхгүй. Энэ ерөнхийдөө бол алдаатай байна гэсэн. Тэгээ алдаагаа ерөнхийдөө бол засаад явуудах хэрэгтэй. Тэгвэл бол одоо жишээ ном дээр бол ямар нэгэн текст микс алдсан байдаг ч юм уу эсвэл нэг текст ороогүй эсвэл байдаг шүү дээ. Тэр асуудлыг энэ амиг гоо шийдэж өгдөг юм уу? За тэгвэл дахиад улаан байгаа гэв нэ. Аа за тэгвэл надад нэмэлт хууц хэрэгтэй юм болов уу гэж би бодоод нэмэлт хууц нэмэхээр шийдлээ. За нэмэлт хууц бол энэ дээрээ шууд нэмчихэж болж байна тий. Insert page болгож болж байна. Баруун тавчин дээрээ дараад. Эсвэл шууд эндээсээ create new page short new page үсгэж хийж болж байна. За тэнгууд автомат дараа үтэрчлээ тий. За текст ингээд чингууд нөгөө маний алдаа ч алга боллоо. За. За нэг иймэрхүү байдлаар явах нь дээ.